дэлхийн нийтээр одоогоор энэ койныг блокчейн технологи зөвшөөрсөн виртуал хөрөнгийг бүрэн хүлээн зөвшөөрсөн, бүрэн хөвчилж чадсан тийм улс орн бол харахан байхгүй байна. А гэхдээ дэвшилттэй өндөр хөгжилтэй орнууд бол Австрал, Америк зэрэг улс орнууд бол тодорхой хэмжээгээр санхүүгийн зах зээл дээр орхон зүйтэй санхүүгийн зах зээлийн нэг хэсэг байх нь зүйтэй гэдгийг албан ёсны түвшинд одоогоор хүлээн зөвшөөрөл байна. Ийм учраас энэхүү койныг эрсдлийг багасгахын тулд маш сайн зохицуулт хэрэгтэй гэдгийг ойлгож байна. А Монгол улстай нутагшуул энэ зах зээлийг хөгжүүлж чадахгүй бол Монгол улсын хөгжилд ирэх санхүүгийн зах зээл, бусад зах зээл төрлийн байгууллагын үйлчлэгэнд ирэх тэр бодит боломж бол хязгаарлагдана гэж харж байгаа юм. Тийм учраас бид энэ нэг биний хувьд бол шууд нутагшуулахын зүйтэй, маш зөв нутагшуулах шаардлагатай гэж харж байна. За хууль эрх зүйн орчин ерөнхийдөө утгагүй дэлхийн улс орнуудад гарах байх. Дэлхийн улс орнууд бол хууль эрх зүйн орчныг бол ямар хэлбэрээр гарах вэ гэдэг дээр эргэлзэж байна. Гол нь энд эргэлзээд байгаа зүйл нь бидний өнөөдөр бий болгохыг хичээгээд байгаа энэ блокчейн технологи зөвлөсөн coin token хэмээх энэ виртуал хөрөнгүүдийн үнцэн нь яаж бүрдэх юм бэ? Үнцнийг хэрхэн бий болгохын энд итгэж хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүсийг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг асуудал төр эргэлзээтэй байна. За үнцнийг тогтоох нэг 2-3 үндсэн хувилбар байна. Нэгдүгээрт блокчейн технологиг өөрийг нь хөгжүүл блокчейн технологиор дамжсан үнцнийг бий болгох юм арга зам байна. Хоёрдугаар зүйлийн үед яриад байгаа тэрхүү бодит хөрөнгөтэй уйсан security token тэй эсвэл stable coin гэж яриад байгаа бодит хөрөнгө төслүүдтэй уйсан юм coin-уудаар дамжуулж үнцнийг нь бий болгох боломж байна гэж харж байна. Өнөөдрийн хүртэл манай мэрэгжлийн санхүүч судлаачдын хувьд ч гэсэн эргэлзээд байгаа гол зүйл бол энэ coin гэдэг зүйл ардаа хоосон юм биш үү? Үнцэн нь юун дээр тогтоод байгаа юм бэ гэж яриад байгаа. Энэ ч бол бас нэг талаасаа зөв. Учир нь дэлхийн зах зээл дээр байгаа coin-ийн одоо 90% хувь гэж ярьж байгаа. Зарим хүмүүс 99% гэж ярьж байна. Хоосон байна. Ардаа яаж хүнд бодит үнцнийг өгөх вэ гэдэг нь тодорхойгүй байна гэсэн ийм асуудал байгаа учраас эдгээр талуудын үзэл бодлыг бол бас хүндэтгэж харах нь зүйтэй. Хамгийн гол нь хоосон гэдэг зүйлийг нь бид олж харахаасаа гадна яаж энийг хоосон бус болгох вэ, бодит үнцэнтэй болгох вэ гэдэг дээр л бид илүү анхаарлаа хандуулах нь чухал бололтой. Тэр блокчейн технологи дээр байгаа нийтийн эргэлзээ, дэлхийн нийтэд байгаа эргэлзээг арилгах үүднээс бид нээлттэй засаглал, ил тод байдлыг бол койн эзэмшигчдээ амлаж байгаа үнийг банк хэрэгжүүлж явах тэр тогтолцоог бүрдүүлж чадсан гэж үзэж байгаа. Тэгэх олон улсын нэрвэнттэй аудитын байгууллагаар бидний үйл ажиллагаа манай төслийн хэрэгжилтийг хянуулж түүнийгээ бүгд дотоод гадаадад ялангуяа койн эзэмшигчдэд байнга мэдээлж явах нь бидний бас нэгэн гол зорилго байгаа. Ингэснээрээ бид өнөөдрийн зохицуулалтгүй гэдэгээр зах зээл дээр санхүүгийн үндсэн дүрм журам Монгол улсад мөрдөгдөж байгаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуйлуудыг тусгаж өгсөн. А дээрээс нь санхүүгийн зах зээл дээр энэ хүү эрсдэл бүхий гээд байгаа зах зээл дээр coin эзэмшигчдтэйгээ харьцах санхүүгийн зах зээлийн ёс зүй, хэм хэмжээ, зарчмуудыг бүрэн тусгаж чадсан гэдэг нь бол бидний coin-ы гол давуу тал гэж бид ойлгож байгаа. Анх биднээс итгэж өнөөдөр урьдчилсан захиалгын өрөөнд худалдан авсан coin эзэмшигчдийнхээ хөрөнгийг эрсдэлд оруулахгүй тулд бид 3 сарын хугацаанд coin-ы coin-ыг өөрийн нэрлэсэн үнээр нь буцаан худалдаа авах ийм баталгаа гаргаж байгаа. Гэхдээ энэ нь бол мэдээж койны зах зээл эрсдэлтэй гэдэг энэ орчинд нийцсэн баталгаа койн гаргахдээ зүгээс эргэлдэхгүй байгаа гэдгээ дурдмаар байна. Өөрөнгө гэсэн биржийг хөгжүүлээд явжэл шимтгэлийн хувьд, биржийн захим тогтолцооны хувьд, найдвартай байдлын хувьд хамгийн өндөр түвшнийг хангасан ийм бирж байх боломжтой гэж би тарж байгаа. Энэ койныг бид бол 400 гаруй тэрбум төгрөгийн койн гэж койны томоохон урт хугацаанд үргэлжлэх төсөл гэж харж байгаа. Тийм учраас энэ төслийн үлдсэн хэсгийг бол дэлхийн зах зээл дээр бид гаргахаар төлөвлөж байна. Одоогоор манай бирж болон манай үйл ажиллагаа дэлхийн зах зээлтэй холбогдох төр бүх ажлуудыг эхлүүлээд байна. Ингэснээр алтан дорнод Монгол койн бол ирээдүйд дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн дэлхийн томоохон санхүүгийн зах зээл, захин биржүүд дээр бүртгэгдсэн ийм койн байх болно.